2020 онд амлаг алдсан Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үеийн үзэл бодлын ярилцлагын нэвтрүүлгээ шууд та бүхэнд хүргэж байна. Өнөөдөр би нэвтрүүлэгтээ Монголын хүний нөөц академийн захирал бүх чулууны инх болдгийг үрж ирүүлсэн. Тэгэхээр хүний нөөцийн академи гэдэг маань өнөөдөр бид нэр ажилгүйдлийн тухай, хөдөлмөр эрхлэлтийн тухай энэ сэдвэр бас энэ асуудлаар сургуульд сураад Америкийн нэгдсэн улсад сураад судалгаа хийгээд төрийн бас байгууллагуудыг санаачилж яасан хүний хувьд бидэнд ярих юм байгаа хаа гэж бодож өрсөн юм аа. Тэгэхээр за яг хуу боловсон хүчин гэж нэрлэж ирсэн бид нар. Хүний нөөц гэдэг нь зөв тодтгол вэ? Хүний нөөц нь зөв. Яг хуу зүгээр системийн сайн муу гэдэг асуудлыг ярмаар байна 90 оноос өмнө хойно гэдэг. Тэгээ одоо дэвшилттэй нэр томьёо нь бол тэр хүний нөөц, хүний чинь өөрийг нь нөөц баялаг гэж үзэж үнэлдэг гүйцэтгэл дээр нь тулгуурсан шагнал урамшууллын системийг тэрэн дээрээ одоо тооцдог, боддог, хүнээ хөгжүүлдэг тий. Тэр талын юм тодорхойлж байгаа ойлголчод. Тэр нь хөдөлмөрийн зах зээл гэдэг ярил ярих юм маш их билдэ. Энэ ч бас секторөр нь ярих юм бол хоёр хуваач үндсэндээ болно. Нэг нь бол төрийн албаны ер нь хөдөлмөрийн зах зээлийн хүний нөөцийн тухай асуудал. За нөгөөх нь бол хувийн хвшлийн гэдэг. Ингээд яалгачих болох юм. За зүгээр хувийн хвшилттэй холбоотой гэдээ ярих юм бол ер нь энэ хөдөлмөрийн зах зээлд одоо ажил хүчний зах зээлд хүмүүс ажилгүй байгаад юу гол нөлөөтэй юм бэ гэдээ ингээ харахаар ерөөсөө статистикийн тоо баримтыг л харчих хэрэгтэй. Мэргэжлийн байгууллага байж шүү дээ. Тэгээ тэрэн дээр юу гэж яануу гэдээ ингээхэр нэгдүгээрт макро эдийн засгийн докторгүй байдлын нөлөөлж байгаа. За инженеэр хэлэх юм бол нөгөө барилга, уул уурхай гэх мэтлэнтэй тэр салбарууд нь доктортой биш байна шүү дээ. За хууль эрх зүйн бодлого нь өөрөө доктортой биш байна. Ингээд ихэр чи мэдээж тэр салбарт ажиллаж байгаа хүмүүсээ бизнес эрхэлж байгаа хүмүүс чинь халж дарнаад тэгээд ажилгүйчүүдийн ингээд нөгөө хүмүүс чинь шилжиж байна шүү дээ. За тий. Тий. Тэгэхээр үстэй. Дүнгийн сая нэвтрүүлгийн өмнө тав дээр ярьжлаа шүү дээ. 250 мянган гараа авчижээ. Одоо хөдөлмөрийн зах зээлээ хоёр хуваасны нэг нь 250 мянган гарсан нь төрийн албаа хаагчдын нэг нь ийм болчлоо. Тэгэл хамгийн тогтвортой хамгийн том ажил олгогч төр юм чинь тэгэл тогтвортой байгаар хүн яах гэд зүтгэхээс үгүй яхаа. Тэгэнгүүтл төрд орох гэж хүссэн залуучууд гэдэл ингээ загнаад байдаг мань ер нь хэр зү юм. Тийм мэдээж тогтвортой байгаа салбар бол явах нь ойлгомжтой шүү дээ. Тий. 255 мянга байгаа юм. Улсын төсөвтэй харьцаж байгаа. Тэгээ энд чи яах вэ? Шууд төсөвтэй харьцаж байгаа. Төсвөө шууд санхүүждэг нь бол 205 мянган юм л. Ер нь тоонуудаа дахиад шинжилээд харчих зүгээр. 2016 оны сая сүүлийн статистикийн тоог л би хэлж байна шүү дээ. Тэрэн дээр яг одоо үндэсний статистикийн анзаараас гаргачихсан тоо юм байна. За тэгээ 200 яагаад 55 мянга гэдэг нэв нөхөрт энд чинь орон нутгийн эмчлэг үйлдвэрийн газрууд орно. Нөгөө төрийн эмчлэг үйлдвэрийн газрууд орно шүү дээ. Тэр байгууллагууд ч ажилчдаг нэмэхээр үндсэндээ 255 мянга болчиход байна л да. Тэгэхээр энэ төрийн албаны хүний нөөцийг сайжруулах, доктортой ажилуулах, гүйцэтгэлийн системийг нь илүү тодорхой болгох, зөв нэмэлт өөрчлөлтүүдийг оруулах, илүү мэргэссэн чадварлаг ажилтныг ажилуулах гэх мэтлэн ийм шалгуурууд урд нь чаригдсан мөн олончлал ярьж байна. Би бол одоо ч гэсэн яригдсан хэвээр л байна. Би хичнээн жил энэ талаар ярьж байгаагаа би одоо сэтгүүлчээр ажилласан бүх он жилүүд минь баг энүүгээр л ярьж байна. За би энд нэг үрдэ чи ярилцахын тулд ерөөсөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжин дэмжин гэдээ улсын бодлого байхгүй гэж ярьж болохгүй юм гэдгийг би батлах гээд байна л. 2022 онд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үндэсний хөтөлбөр гэж төлөвлөсөн. Би бас сэтгүүлж байгаа хувьд одоо энд үндэсний хөтөлбөрүүдийн бүх салбар одоо байж болох бүх үндэсний хөтөлбөрүүдийн тухай ярьсан. Тэгээ энэ 2002 онд явсан энэ үндэсний хөтөлбөр шүү дээ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих. Энэ одоо хаа нэгтийн ширээнд байна уу эсвэл одоо энэ ямар нэг байдлаар хэрэгжсэн үү? Тэгээ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль 2011 онд батлагдсан шүү дээ. Төвийн үеийн засгийн газрууд бол ерэн зүгээр товчхон хэлэхэд хөдөлмөр эрхлэлтийг дэмжинэ. Ажил олгогчдыг дэмжинэ. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжинэ. Ажлын байр олноор бий болгоно.
гаднаас ажиллах хүч айлуулах байгаа юм аа. Мэргэсэн адилчтай бэлтгэнэ. Ийм л зүйлийг л таны хэлсэн 2002 оны бичиг баримт чинь ч тийм байгаа. Тэрнээс хойш гарсан засгийн газрын мөрөөдлүүд ч тийм байгаа. 2011 оны тэр хуулийн дараач хэл тийм байгаа. Мөрөөдлийг дэмжих тухай хууль ч тийм бий. Тэгээ амьдрал дээр юу болоод байна вэ гэдэг ингэхээр нэг товчхон ганц шилж хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан гэж үү гэдэг. Одоо энэ тэтгэврт гарсан мөртлөө мундаг авьяаслаг чадварлаг олон хүмүүс байна шүү дээ. Оюуны чадвар нь одоо хүртэл байж байгаа. Тэр хүмүүс тэр тулгуурласан хөтөлбөр чинь одоо ахмад зөвлөхийн хөтөлбөр гэдэг. Тийм хөтөлбөрийг энэ хөдөлмөр халамж үйлчлэгээний газар хэрэгжүүлээд явдаг. За тэрийг бас санхууж болдог. Мэргэжлийн сургалт үйлдвэрийн төвийг шаардлага тав санхуужилт санхуучлалтыг нь бас тэр хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас олгод. За хөгжлийн бэрхшээлтэй 100 мянган гаруй иргэд байгаа. Энэ дотроос ч ажиллах боломжтой гэдэг ингэх юм бол бас нэлээд өндөр таа гарна шүү дээ. Тэр иргэдийг дэмжих хэрэгтэй. Ял эдлээд алдаж эндчгээд буцаад нийгмийн амьдралд оролцъё гэж байгаа хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг дэмжих хэрэгтэй. Асрамжийн газар байжгаад хөдөлмөр эрхлэх нас гэдэг чинь одоо бол хуулиар нэг олон улсын яг уу стандарттай ойлголтоор 15, манай хуулиар 16 юм уу, 16-аас 59. Тэр насанд хүрээд хөдөлмөр эрхлэе гэж байгаа хүмүүсийг дэмжих хэрэгтэй. Нөгөө 10 жилийн сурагчдын мэрэгжлийн зөв сонгооч ээ. Ер нь энэ мэрэгжлүүдийн тодорхойлт чинь юу юм? Агроном гэдэг нь юу хийдэг юм? Тэрийг таньж мэдвэл. Архитектор гэдэг нь юу хийдэг юм? Тэр чиглэлийн хөтөлбөр. Оюутнуудын цагийн ажилттай холбоотой хөтөлбөр гэдэг. Ийм хөтөлбөрүүдийг тэр хөдөлмөр эрхлэлийг дэмжигсэн санхүүжүүлдэг байхгүй юу? Ерөнхийдөө бол урд урд 2013-14 оныг харж байхад бол нэг 50 тэрбум, 60 тэрбум мэнтер байдгийн. Тэгээ хаанаас бүрддгийг хэр дийлэнх мөнгө нь гадаадаас ажиллах хүч аван шүү дээ. Манайхан ч авдаг. Гадаадаас ажиллах хүч оруулж ирсэн компаниуд сарда хөдөлмөр үйлсийн доод хэмжээг нэг дахин нэмэгдүүлсэн. Одоо бол хамгийн сүүлийн байдлаар 240,000 байгаа. 480,000-ыг нэг ажилтанд төлдөг. Тэгээ тэр мөнгө нь хөдөлмөр эрхлэлийг дэмжих санаар ордог байхгүй. Тэгээ тэр сангаасаа сая миний хэлсэн тэр хэрэгтэй нийгмийн хөтөлбөрүүдийг санхүүжүүлдэг. Гэтэл саяхан юу болсон нийгэм нэлээд шуугиан гараад ирсэн тийм ээ. Нэг талаасаа Монголын томоохон компаниудыг дэмжиж байгаа юм шиг мөртлөө гадаадаас ажиллах хүчин оруулж ирсний төлөө одоо тодорхой ковоо тогтоогоо тэрийг одоо тэр авдаг мөнгөний тэгэлчж явах жишээ нь. Тэр энэ чинь нэг талаасаа бол үндэснийхээ томоохон компаниудыг дэмжиж байгаа юм шиг мөртлөө нөгөө талдаа тэгвэл одоо хөдөлмөр эрхлэлийг дэмжих санг хаанаас ямар зардалар бүрдүүлэх юм? Монгол Улсын засгийн газрын бодлого одоо энэ батлагдсан мөрөөдлөөр нь ч байгаа. Айлуулах гадаадаас ажиллах хүч бага авах. Дотоодынхаа мэрэгжсэн боловсруучдыг дэмжих, тэднийг сургах. Тэгээд өнгөрсөн хугацаанд мянганы сорилтын сан, Монгол Улсын засгийн газрын бүх бодлого энэ мэрэгсэн албаагч юу гэм боловсруучныг бэлдэнэ гэж мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг олноор байгууллаа шин. Тэгээд гих мэтлийн ийм хууль эрх зүйн гаргаж байгаа шийдвэрүүд нь хоорондоо уйлдаг болчиход байна. Уйлдаг болчиход байхгүй. За та миний асуух гэж ирсэн төр юу хийх ёстой вэ гэдэг рүү шууд яваад орчлоо. Хийлээ те. Тий. За өнөөдрийн байдлын тухай цогц дурдлаа гэж бодоод энийг хоёлоо эргэж ярина. 2013 онд би хөдөлмөрийн судалгааны институтын зарлаар ажиллаж байсан Чимэд Дөрж гэж хүнтэй ярилцаж байсан юм л да. Харамсалтай нь тэрийг би YouTube-д ч тавиагүй бичлэгч үлдээгүй шууд бас л шууд явсан. Тэрэн дээр нэг тийм судалгаа хийж байгаа тухай ярьсан төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийн судалгаа хийж байгаа гэдэг. Тэгээд тэр тухайн үед хийж байгаа босрлын сургууль төгсөгчдөө. Тийм л ах. Тийм, ер нь дээд сургуульч байж магадгүй. Тэгээд би эндээс юу асуух гэдэг нэг хөтэ зэрэг ерөөсө хөдөлмөрийн зах зээлд чинь одоо яг үнцэнтэй юм юу байна өнөөдөр? Диплом бол лаб биш болчлоо. Юу? Энэ нэг ийм юм байна. Макро эдийн засгийн үзүүлэлтээр эхлээд хоёлоо ярьсан шүү дээ. Энгийнээр хэлэхэд бол эрэлт нийлүүлэлтийн чинь баланс алдагдсан байхгүй юу? Энэ төрлийн байгууллагууд яам, одоо жишээлбэл босрлын яам, энэ хөдөлмөрийн төрийн зөвхөн төв байгууллага яам, энэ бодлогуудыг уйлдуулах хэрэгтэй юм. Жишээлбэл одоо мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвд очиад хүмүүс олноор сурахтаа
Заавал ажил олгогчийн аа захиалгын үндсэн дээр сурдаг жишээнүүд байна л да. Герман энэ. Тэр чинь машин инженер бодлоо да. Ажил олгогчийн захиалга өгч гисэн. Тэгээд тэнд ажлын байр нь байж гин. Гэхдээ тэр имсүүд буюу тэрийг байгуулахдаа бас тэгж манах бас энэ тоо цог одоо чадахгүй байгаа байхгүй юу? Яагаад? Уулын бодлого нь ийм байгаа юм. Гэтэл тэр чинь цаана байгаа эрэлтээсээ нийлүүлэлтэнд автсан. Зүгээр ингэхээр сургаалаад, сургаалаад, сургаалаад. Аа. Тэгээд тэр чинь гараад мэдээж ажил олдохгүй байх нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр диплом нэггүй болох санаа тодорхой юм чинь. Дээрээс нь циклийн ажилгүй л маш их болсон. Эдийн засгийн хямрал болоод энэ олон газрууд чинь хаагдсан. Ажилчдын хот огт цөөрсөн. Тий. Тэгэхээр чинь энэ маш олон боловсруучин бэлдээд байгаа чинь шингэхгүй шүү. Одоо нийт яг ажилгүй хэдэн хүн байна гэд ингээ аваад үзэхээр яг зүгээр хөдөлмөрийн биржүүдэд одоо хөдөлмөрийн бирж гэдээ би бас тэрийг нэг ярья. Хөдөлмөрийн бирж төв бирж гэд уул нь байгуулсан юм аа. Сайн нэг 4 жил хайтахан ажиллаж ирсэн. Аа. Наа чи бас л нөгөө өмнөх мянганы сорилтын сангийн зөвлөмжийн дагуу байгуулагдсан шүү дээ тий. Тий. Мянганы сорилтын санчин зөвлөөд 40 сая доллар гаргаа тэзүү хийгээд маш инженеэр хэлэх юм бол за энэ ажил хайж байгаа юм чи мэдээл авчдахгүй байна. Аа. Ажил олгогчны хүнтэйгээ холбогдохгүй байна. Энэ хоёр хүний хооронд нь холбогддог. Төр тодорхой зохицуулт өгдөг. Бүх мэдээлэл нээлттэй байдаг. Онлайн байдаг. Одоо чинь баг гар утсан бүх юм орчлоо шүү. Аа. Ийм нэг төв байгуулъя гээд. Тэгвэр зөндөө юм болж болж байгуулсан. Одоо энэ цагаан алганы энд. Тэгээ хөдөлмөрийн төв бирж гээд ингээд ажиллаж ирсэн. За хувийн хөдөлмөрийн биржүүдийг бас байгууллаа. Зөвхөн төр одоо жишээлбэл нийслэл бол 9 дүүргээр дамжуулаад яваад байх биш. Хувийн хөдөлмөрийн биржүүд бас шууд иргэдтэй харьцаад мэдээлэл наваа. Тэрийн дүүргүүд рүү өгдөг хөдөлмөрийн төв бирж рүү өгдөг. Ингээд явж ирсэн. Одоо сая 2016 оны 10 сараас эхлээд хөдөлмөрийн төв бирж татсан бол нийлүүлсэн. Хөдөлмөр алсан жүжигчнийхээ ерөнхий газарт. Аа. Тэр нөх хөдөлмөрийг дэмжих, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодлого, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулинд байгаа энэ хөдөлмөрийн төв биржийн зүйл заалт энэ төр чинь бүгд байхгүй болчихж байна шүү дээ. Аа. Та сая цагаан хаалга гэдэг нөх байхгүй болсон цагаан хаалга яриад байна. Байхгүй болсон цагаан хаалга ярьж байна. Бүхэн байхгүй болчих. Яриа тэгж яриа твшсэн байна л да. Аа, тийм байна. А тэр яг тэгэхээр ажлын ажлын өрөн гэж ярих гэж байна шүү дээ би чинь. Тийм, тэнд тэгэхээр одоо ингээд ажил хайж байгаа хүн чинь хаанаас мэдээлэл авах вэ гэдгийг мэдэхгүй болчиход байна шүү дээ. Зөв маш инженеэр хэлээ. Бид нар бол тэгж дүүргүүд рүүгээ гүйчихээд мэдээлэл аваад идэх хүмүүсийн тоо ер нь хэр байдгийм бол доо. Одоо ч ер нь юм болгон бас энэ нийгмийн одоо төвжирээ одоо юу гэдгийг тийм ээ энэ байдлаас болоод хүн болж л өгөх амар өөрийнхөө утаснаас, нэг компьютертай газраас, интернеттэй газраас шууд мэдээлэл оруулчихдаг, шууд мэдээлэл авчихдаг. Гэхдээ хувийн ингээл ингээл очижтгэл байх нь бид нарт бол амар шүү. Гэхдээ хувийн наад хөдөлмөрийн бирж үчин тэрийг орлоо. За одоо яах вэ? Тэгээд хөдөлмөр халамжийн газартаа нийлчиж. Хувийн хөдөлмөрийн биржүүд хувийнхын ч нь бол маш уян хатан шүү дээ. Тэрийг гар утасны аппликейшн болгоод яг тал дээр хоцрогдоод байна гэж та хэлэх гээд байна уу? Яг хувийнх гэхэр чинь компаниуд бол өөрсдөө мэдээж тэр ажилч тавдаг. За тий. Хүний нөөцийн сонголт шалгуулалтын процесстаа шүү дээ. Зараа гаргаад ингэж явж байгаа. За гítэл эн чинь зөвхөн тэр компаниудаас гадна өшөө энэ албан бус сектор байж гэн тийм ээ. Маш том эдийн засгийн өшөө олон салбарууд байж гэн. Хөдөө аж ахуй, уурхай юу гэдгийг. Өшөө бол маш олон компаниуд байж ажих нэгж. Тэр аж ахуй нэгжийн сул орон тооны мэдээлэл энэ чинь заавал төр хуулийнхаа дагуу авч иргэдтэй мэдээлж ахстай байхгүй. Энэ үйлчлэг нь үн төлбөргүй байна гэд хөдөлмөрлөх дэмжих тухай хуулинд оруулчихсан шүү дээ. Тэгээ хоёлаа ажилгүйлийн тухай ярьж байна. Заавал одоо тэр дүүрэг болон аймаг очоод хөдөлмөрийн бирж хилцдээр очоод бүртгүүлсэн. Идэвхтэй ажил хайж байгаа хүнэл одоо тэр ажилгүйдлийнхаа таонд оруулж байгаа юм. Тэр нь одоо улсын хэмжээгээр бол нэг 100 мянга. Нийслэлт бол нэг 34 мянга. Бүртгүүлсэн хүмүүсэл яриад. Бүртгүүлсэн хүмүүсэл ярьж байгаа. Аа. Гэтэл цаана энэ 100 мянгаас ч гадна яг тэр статистикийн үндэсний газраас гаргасан тоон дээр эдийн засгийн идэвхгүй хүн ам гэдэг дотор огт ажил эрхлэхийг хүсээгүй эсвэл зүгээр бүртгүүлдэг 15 мянган хүн байна гэж байгаа. Хүсээгүй. Яг би зүгээр л одоо тэнд байгаа бүртгэл ажил эрхлэхийг хүсэхгүй байгаа гэж байгаа. Аа за. Ямар нэгэн аргаар амьдарч штэ. Аа за. Өшөө бусад гээд 40 мянган байна. Аа. Ингээ 52 мянга. Тэгээ албан бус секторт ажиллаж байгаа хүмүүсээ бид нар бүгдийг тоолж ирнэ чадчих байгаа юм уу? Одоо 250 мянган хүн байгаа гэдэг ба штэ. Аа. Нөгөө жижигчлэн болон бөөний худалдаа
хуваарь тээвэр хэрхэлдэг хүмүүс. Гар аргаар бидний яриад байдаг нөгөө олборлт гэдэг алт олборлдог нинжагаад яриад байдаг. Гэрээсээ одоо ажил эрхэлдэг. Орчуулах хийчдэг. Интернетээр дамжуулаад үйл ажиллагаа явуулчихдаг. Инхээр бид нар ажилгүй гэдэг хүмүүсээ бүрэн тоолж чадахгүй юм. Тэгвэл тэр чинь за тэгвэл бүрэн тоолж чадахгүй юм маань энэ тэр 2016 оны 6 дугаар сард гарсан нэг мэдээ хэлэх гээд байна л да мэдээл дотор. А 11.6 хүрчээ ажилгүйд л. Энэ бол одоо урд дүнд байгаагүй өндөр тоо гэж хэлнэ л да. Тэгээ 3 хүний нэг нь л ажил эрхэлж байгаа юм байна. 710 хүн юу хийж байгаа юм болоо мэддэхгүй нэ гэсэн мэдээл байгаа даа. 700 мянга гэж байгаа юм уу? 7 тийм 700 гаруй мянган хүн гэдэг байгаа байхгүй юу? Энд чи бид нар шиг улсуудын ийм амар тоог бид нар зүгээр яриа. Тийм мэдээл олон нийтэд цацсан байгаа юм уу? Тийм тийм мэдээл байна лээ. За би тэрийг хэлээд яах вэ? Сонголын үеэс учраас тий. Яг зүгээр юу яа л да хэвлээ нэг тоо ууд тоо нэмшин цэхий гэдэг шиг одоо Монголын хүн ам чинь 3 сая ойролцоогоор 50 мянга байгаа юм. Энэ дотроос эдийн засгийн идэвхтэй хүн ам гэдэг ойлголт байдаг. Энэ эдийн засгийн идэвхтэй хүн ам гэдэг ойлголт нь болохоор яг одоо ажил хийж байгаа болон ажил одоогоор ямар нэгэн шалтгаанаас болоод хийхгүй байгаа хөдөлмөрийн насны хүмүүсээ хэлдэг. Нөгөө 15-аас 59 16-аас 59 тий. Тэгэхээр ингээд аваад үзэхээр бол нэг сая 300 мянга гаруй хүн байгаа. Эндээс 100 мянга гаруй нөгөө ажил хүчүүд буюу одоогоор ажил эрхлэхгүй байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн насны. Сая 150-50 мянга нь болохоор яг одоо ажил эрхэлж байгаа хүмүүс. За секторэр нь хоёлаа ярьлаа шүү дээ. 255 мянга төрөд байж гээ. Бас. Аа хөдөө аж ахуй одоо нөгөө мал аж ахуй энэ төр оруулаад 300 мянган 350-60 мянган тэндээ байж гээ. За барилгын салбарт 80 мянган байж байна. Уул уурхайн салбарт 45 мянган байж байна. Хамгийн их одоо ажилтны шингээж байгаа чинь манай энэ одоо жижиглэн болон бөөний борлуулалтын энэ үйлчлэгийн салбар шүү дээ. Энд чинь бараг 170 80 мянган хүн байж байна. Банкны салбарт 20 мянган хүн байж байна. Ингээд энэ тоонууд чинь явж байгаа юм л да. Ингээд за За яг ингээд англиад хуваачиж болох юм. Судалгааны тухай тав өөр ярьжсэн шүү дээ, тий. Тий, тэгэхээр одоо бол ингээд энэ л да. Тэгэхээр тэр 700 мянга чинь яг зөвхөн яг 700 мянга гэдэг бол арай жоох их байж болох юм. Бара багцаа гэх гээд байна уу? Тий, би сая тоо ярьж байгаад яг нэг үндсэн дүгнэлтэд хэлж амжсангүй. Одоо чинь яг 0-оос 15 насны. Тэгээд ихтэй сургуульд сурж байгаа. Ихтэй сургуулийн өдрийн анги сурж байгаа чинь эдийн засгийн нөгөө идэвхгүй хүн амд ордог. Тэгээ бас тэтгэврийн насныхан чинь эдийн засгийн идэвхгүй хүн амд орно. За мөн эрт тэтгэврээ тогтоологчдаг салбарынхан байдаг тийм цэрэг айрам плам болох юм. Тэр салбарынхан чинь бас эдийн засгийн идэвхгүй хүн амд ордог. Энэ эдийн засгийн идэвхгүй хүн амд чинь ингээ оруулахаар тэр нэг сая гаруй хүн байгаа байхгүй. Сая гаруй хүн тий, сая гаруй хүн эдийн засгийн идэвхтэй хүн бүр 2 сая. 200-300 мянга. За албан бус секторт ажиллаж байгаа хүмүүс гээд ингээд тооцсон тий. Ингээд тооцохоор болвол за яг 700 юу? 700 мянга 500 600 юу? Энэ ажилгүйдлийн хувь хэмжээгээ бид нар бүрэн гаргаж чадахгүй наа л гэсэн товчхон байлгад бол. Яг одоо ямар ажил хөдөлмөр эрхлээд орлого олоод амьдраад байгаа нь тодорхойгүй. Тийм хүмүүс маш олон байдаг шүү дээ. Тэгээ энэ тоо судлагч зүгээр хаанаас гаргадаг юм хэрэг хүн амын тооллого дээр л өмсөлж байгаа шүү дээ. Тэгээ тэндээс асууж байгаа асуултаас л илрүүлэх гэж оролдож байгаа. Тэгээ нэг монгол хүний яг ажил хийж байгаа хүний нуруунд дээр бол 2-3 хүн. Оногдож байгаа тундчаар. Тэгэхээр 3 хүний нэг нь ажиллаж байгаа гэдэг нь үнэлт болж таарат байна л та. Тэг би бол Америкт ажиллаж амьдарч байгаа хүмүүстэй ярилцлага хийж хахад ер нь гадаадад удаан хугацаагаар ямар нэг байдлаар ярилцсан. Тэд нар бол бидний Монголын эдийн засагт оруулж байгаа хувь нэмэр бол асар их ээ гэж яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр яаж тэр нэг за та 700 гэдэгт арай санал нийлэх бах 5-600 мянга юм байна шүү дээ. Тэгвэл тэд нар чинь тэгвэл тэгвэл тэд нар чинь 3 хүний нэг ажил хийж байгаа бол аль нэг гэр бүлд заавал нэг хүн гадаад ажил хийж л байгаа. Тэр хүн чинь сар болгон багаар бодоход 200 юм уу $300 явуулж байгаа шүү дээ.
Тэр чин тийжээгээд байгаа юм шүү. Тэр тооцоог бас гаргасан байдсан болов уу? Тэр маш том хувь нэр оруулж байгаа шүү дээ. Тий. Манай эдийн засгт бол би одоо нарийн тоог нь санахгүй байна. Аа. Аа, хөдөлмөр эрхлэг дэмжих тухай хуулийн дээр нэг юм заалт байдгийг. Гадаадад ажиллаж байгаад ирсэн иргэдийг ажил эрхлэхэд нь шин бизнес эхлүүлэхэд нь нөгөө стартап гэж ярьдаг тийм. Тэрсэлэн дэмжнэ гэсэн юм бодлого байдаг. Бизнес инкубацийн чиглэлийн үйл ажиллагаа явуулнаа гэсэн. Одоо бид хэзээ зүгээр яг тоочны ингээ хэлэхэд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн хэрэгжилт хаана байна аа? Тэгээ энэ хүмүүс маань төр ирвэр хүмүүс манаас анхаараач ээ гэж нөгөө төр талдаа бас хэлэх гээд байна шүү дээ. Аа зүгээр иргэд талд мэдээл болгоод өгөхөд бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулинд хэд хэдийн заалтууд байдаг шүү. Жишээлбэл хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг 6 сараас дээш хугацаагаар ажил эрхлээгүй иргэнийг ажилд аваад тэгээ бүтэн жилийн хугацаанд ажиллуулад дээш одоо 1 жилээс дээш хугацаанд ажилуулсан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 12 дахин үржүүлсэний дайта нэг удаа шагнал өгнө. Одоо тэр нь бол 3 сая төгрөг жишээлбэл. Энэ бол хуваарь ажил олгогчдод яриад нь шүү дээ, тийм үү? Тийм, тэгээ нөгөө ажил олгогчдод дэмжих гээд байгаа. Ажил олгогчдод. Уг нь тэр хөдөлмөрийн эрхлэгийг дэмжих тухай үл зөв хууль юм байна. Концепц нь өөрөө л их сайн. Жишээ нь хорих ял эдэлж байгаа суллагчсан иргэд асамжийн газар байж байгаа хөдөлмөр насанд хүрж байгаа иргэдийг ажил тавж ажилуулсан бол дадлагын хугацааны сургалтын зардлыг нь энэ хөдөлмөр эрхлэгийг дэмжих сангаас өгнө. За мөн 1 жилийн оо цалинтаа тэр ажилласан хүмүүсийн 1 жилийн цалинтаа тэмцэх хэмжээний урамшууллыг тухайн байгууллагад нь өгнө. За наадах чи ийм гэлмичлэн ийм заалтууд тэр хөдөлмөр эрхлэгийг дэмжих тухай хуулинд байгаад байгаа. Гэхдээ наа чи 11 онд батлагдсан хуулийн тухай тав өөр яриад байж тээ. Тэгэд ер нь хэр хэрэгцсэн тэр тухай та мэдчихэв үү? Гэхдээ одоо энэ хэрэгжилттэй илүү сайн мэдээсээ ажиллаудаа байгаа компаниуд маань сайн мэдээсэл гэж бодож байна. Мэдээлэл бол бид хэдийн сайн биш байх л гэж ойлгож байгаа. Одоо манай төрийн байгууллагын үйл ажиллагаа бүгд цахим болох хэрэгтэй шээ. Онлайн болох хэрэгтэй. Машин гинэр хэлэхдээ бол одоо энэ олон Facebook-ийн группүүд биш. Нэг групп хэлэхдээ 100-200 мянган хүний гишүүнтэй байгаа. Тэр групп дээр л ажиллах хэрэгтэй байхгүй. Тэр групп дээр л их тийм хүнд дид үтцийг бодот хэрэггүй шээ. Машин гинэр жишээлбэл саяны миний ярьсан зүйлүүдийг мэдээлэл өгсөн нэг пэйж л нээчихс таахгүй юу. Өшөө тэр хуулийн дээр нэг заалт байсан 2011 оноос хойш хэрэгжиж жагаад сая 16 онд хүчингү болгочлоо. Уулын тэрх зөв заалт байсан. Энэ ч бол үндэсний олон нийтийн төлөө байсан манай малчд үзэж байгаа учраас. Тэр малгүй болон цөөн малтай. Одоо залуучуудыг залуу малчдыг авч одоо ажилуулсан. Маллах ухааныг заасан. Ийм одоо малчинг 1 сая төгрөгөөр шагнанаа. Гэт заалт шин нь бол бэсийн тэр хөдөлмөрт хэмжих тухай хуулийн дээр. Тэр одоо энэ хасагдчихад байгаа юм л да. Заалт дээр амархан. Тэгээд одоогийн эдийн засгийн нөхцөл байдал ийм байгаа учраас одоогийн байдлаар наадах чи хэрэгжүүлэх одоохондоо боломж алгаа л гэж хариулсан шүү дээ. Тэгэхдээ хууль бол хууль байх ёстой гэж та хэлэх гээд байна. Тий, яах вэ? Тий шүү дээ. Хууль бол хэрэгжих ёстой. Юу гэм өшөө нэг юм байгаа юм. Зүгээр хууль эрхцэн тухай бас иргэдэд мэдээлэл болгоод илчгэд ажилгүйдлийн тэтгэмжийн тэтгэмж гэж байдаг. Нийт нэг ажилгүй болсноос нь хойш дүүргүүдэд хөдөлмөрөө хилцснээс л тэр мэдээ аймагуд дээр мэдээлэл өгөөд. Тэгээд 75 хоногийн хугацаанд ажилгүйдлийн тэтгэмжч авдаг. Нэг ажилласан жилээрээ. Одоо ч нийгмийн даатгалын шимтгэлгээ гэхээр 21% байгуулга 11-ийн төлж байгаа шүү. Тэр 11 дотор нь орчихсан байгуулга чинь та ажил хийж лээсэн бол байгуулга чинь төлөөд явж байгаа. Тэгээд та үндсэндээ нэг жил юм уу нэгээс 2 жил байгуулга тогтмол ажилласан л бол тэгээд ажилласаа гараал уу шууд дүүрэг луга хандаал. Тэгээд тэр ажилгүйдлийн тэтгэмж гээд яхаа нэг тийм их байж чаддгүй маа мөнгө нь бол. Нэг 2 сар ахсан хугацаанд ажилласан жилээс нь хамаарат нэг 500-500-аас доош. Тэгтээ яах вэ бас? Тэр чинь нөгөө таны хэлсэн эдийн засгийн асуудал байхгүй. Нөгөө талаас ажилгүйдлийг ажилгүй байгаад тахыг дэмжиж байгаа юм шиг үнийн дүн нь бас өндөр байж болохгүй байгаа шүү. Тэгээ энэ одоо нэг ийм асуудлууд гарч байгаа юм л да. Би эхлээд хэлжсэн. Төр өөрийнхөө энэ болсууч бэлтгэдэг бодлогоо яг энэ мэдлэгээр мэрэгчлэр төлхөө бэлтэнэ гэдэг. Энэ эрэлт нийлэлд хоёр балансаа хангах хэрэгтэй байхгүй.
Тэгээ хангахгүй болохоор юу үүсэж байна вэ гэхээр өнөөдрийн Монголын бараг бүх банктаа би нэг бас энэ салбарын мэдээлэлтэй хүнтэй ярьж хаад Монголын томоохон компаниудын цэвэрлэгчээр банкнуудын бараг 90% нь банкнуудын цэвэрлэгчийн 90% нь дээд босролтой хүмүүс байгаа шүү. Тэгэхээр эмэгтэйчүүд болж тараад байна даа. Тийм одоо эмэгтэйчүүд байгаа байхгүй юу. Тэг яг хөө мэдээ шууд цэвэрлэгчээр 100% ажиллая гэж ороог байх. Тэгээд тэндээсээ дивжээ. Яг хөө ирээдүйд гэсэн юм байна л да. Тэгээд тэр залуучууд руу чиглэсэн энэ ажилтаа болох бодлого төр явуулах алтан боломж нь энэ 17 онос эхэлж байгаа юм. Тэр нь юу гэхээр энэ хүн амын сонх үе. Өнөөдөр Монголын нийт энэ хүн амын чинь 58% нь 30 наснаас доош насны хүмүүс байна. Тэгэхээр одоо 2017-оос 30% хүртэл бол нийт 13 жилийн хугацаанд хамгийн одоо залуу ажиллах хөдөлмөрийн насны ийм боловсруучин та манай улс байхгүй. 30 оноос хойш ямар үе үүсэх юм бэ гэхээр энэ цонхны үеэс хойш нөгөө одоо байгаа халамжийн эдийн засаг чинь улам халамжийн болно. Хүмүүс маш олон хүмүүс тэтгэврт гарна. 60 оных шинж тэтгэврт гарах юм шүү дээ. Ингээд ирэхээр тэрийг ямар их үсрээс хаанаас их үгээд ингээд хувийн өвчлөнч бай, төрөнч бай энэ цонхны үеийг маш сайн ашиглаж энэ залуучуудаа ажил орлоготой болох чиглэлээр дэмжих ёстой юм аа. Зүгээр яг ажил олгогчтой болсохд ингэдэг юм. Аа энэ ажил хайж байгаа хүмүүс та нарын сэтгэл санаанд нийцэж байна уу гэхээр 90% та нийцэхгүй байна гэдэг. Тийм. Ерөөсөл тэгээд яагаад нийцэхгүй байгаа юм бэ гэдэг юм гэхээр ерөөсөө энэ манай босрлын тогтолцоо сайн болохгүй байна. Хамтлаг зан одоо зам байдалтай тэр нь болохгүй байна. Тууштай биш байна. Хилний мэдлэг бас тодорхой хэмжээ муу байна. Туршлага бага байна гэдэг ингээд яддаг байна. Да яг тийм байдаг бах. Гэхдээ эн чин огт ажиллаж байгаагүй хүнийг та ажиллах боломж олгохгүй бол ямар юм туршлагатай болох юм. Тэгэхээр наа чин Тэгэхээр энэ ажил олгогчд бол урайлахад ер нь бол төрийн бодлогоч гэсэн энэ чиглэл рүүгээ явж байгаа. Аль болох одоо ажил юу ажлын туршлагагүй хүмүүсийг авч ажилуулад тэгээ өөрийнхөө компанид удаан ажиллах юм бодлогыг л компаниуд барих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр наа чин ажил олгогчдын өөрсдийнх нь сэтгэл зүй ойлголт өөрчлөх асуудал гарч ирж байна. Тийм бид эхдээ ингээ урайлах хэрэгтэй. Дандаа бэлэн сайн ерөөсөл гадаадад 2 3 магистр хамгаалтсан хэдэн хилээр ус цас ярддаг хүмүүс л авах гэдэг надаа. Тууштай, тэгээ сахилгооттай тий. Тий, болж өгөө шууд л туршилтын хугацаа багтай. Тий. Мэдээж тэр туршилтч хүртэл компанич болохоор зардал гаргана шин. Тэр зардлаа хэмнэх гэдэг юм л да. Тэгээ яг ажиллаас гарч байгаа хувийг тэр ингээ аваад үзэхэд ажиллаас гаралтын хувь их өндөр байгаа шин. Манайд ч аа. Нөгөө доктортой ажиллахгүй нэ гэсэн үг тийм. Та хэдийн хугацааны тоог хэлээд байна? Аа би одоо 2016 оны яг 12 сарын байдлын статистикийн баримтыг л хэлж байна. Тэгээ тэн дээр юу байна гэдэг ингэсэн чинь нийт энэ ажиллаас гарч байгаа адилч тийм. Одоо доктортой ажиллахгүй байгаа. Та яагаад ажиллаас гарч байгаа гэсэн. 40% цалин гэж. Харин тийм биш. За нэг 15 гаруй хувь нь удирдлагын үйл дэмжсэн харьцаа гэж. Тэгээ мэдээж тэр одоо эдийн засгийн байдал ямар байгаа вэ? Цалингийн нэмэлтэж болж чадахгүй шүү дээ. Тий. Тэгэхээр тэр хувь өөрөө ажилтнтай холбоотой өөрийгөө хөгжүүлэх тууштай ажиллах тийм зүйл бас манай залуучуудад их чухал байгаа юм л дээ. Тэгэхгүй бол өнөөдөр ажил голоод цалин бага байна гэдээ яваад ах юм бол өөрөө ч туршлахчихгүй. Эхлээд тэр капиталыг өөрөө ажиллаж бий болгох юм шүү дээ. Шууд л их мөнгөтэй. Тий. Байна болно гэж тийм ажилд орно гэж байхгүй шүү дээ. Туршлага урамтлуулна, капитал урамтлуулна. Тэгжээл тэр юм чинь дараа нь өндөр алмаж шал руу, өндөр ажил руу орох хэрэгтэй байхгүй юу? Энд нэг судалгааны таасаа цалин хөрөлцөхгүй байх гэдэг юм хамгийн гол тулгарч байгаа бэрхшээл цалин хөрөлцөхгүй л гэж тайлбарлаж байгаа юм гээд ярьчлаа шүү дээ. Өөр нэг сонин судалгаа байлаа л дээ. Судалгааны дүгнэлт яагаад ажлын байранд та одоо ингээд тэнцээгүй юм бэ? Гэт ингээд ажилд орох ярьцлага өгөөл ингээл яваад исэн хүмүүсээс асуусан чинь танил ойр дотны хүмүүсээ ажилд авдсан байлнэ байлээ л гэж хариулсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ дотор юу гээд вэ? Энэ дотор дахиад миний олонтой тавьдаг асуулт гарах гэдэг байгаа байхгүй. Шууд ажилд ороод их өндөр цалинтай ажил авах гэдэг. Аа ажилд хүн авах болохоор дандаа л ойр дотны танил хамаатан садан авах гэдэг. Энэ чинь бидний үндэсний онцлог болчих гэдэг юм уу? Танил ойр дотны хүмүүсээ авдаг гэдэг нь салбартаа их хамааралтай. Төрийн албанд бол энэ жоох их талтай. Хувийн өвчлөл энэ багасж байгаа.
Мэдээж хүн өөрийнх нь бизнес, өөрийнх нь мөнгө, тий? Өөрийнх нь аж ахуй учраас. Аль болох чадварлаг тийм хүн л авах зорилготой байна шүү дээ. Тэгээ энэ ажил хайгаад ажил олж чадахгүй хүмүүсээс бас авсан судалгаа байдаг. Тэгээ яагаад та ажил орохгүй байна гэж. Бас нэг 45 гаруй хувьтай нь болохоор ер нь ажил байхгүй шүү дээ. За байхгүй шүү дээ. Тэгээ эн чинь цаана бас нэг юм бий. Нөгөө байхгүй шүү дээ байгаад ажил олгохчийнхаа тавьж байгаа шаардлагат нийцэхгүй байгаа байхгүй. Их сонирхолтой өшөө нэг том юу байгаа дүн. Бараг 15 мянган 20 мянган ч орох байсан уу. Миний төгссөн мэрэгжлэр зарлагдчих байгаа ажлын байр байхгүй шүү дээ гэж. Хариулсан байдгийг. Тэгээ энэ өөрөө юу гэсэн үг вэхээр нөгөө л эрэлт нийлүүлэлтээ чинь баланс алдагдчихсан байгаа байхгүй юу? Тэгээ ажил олгогчийн шаардлага тэр ажилтан хүрэхгүй байна гэдэг чинь төрөөс тэгвэл яг одоо шийдэл нь яах вэ гэхээр давтан сурах чиглэлийн нөгөө ажилтныг богино хугацаанд мэрэгжлийн дэвшлүүлэх чиглэлийн ийм сургалт явуулдаг байгууллагын секторыг төр тодорхой хэмжээг дэмжих хэрэгтэй. Тэгээ тэр юм чинь сургалт өгсчээд яг ажил олгогч хоёрын дунд юм завсар үүсчээд байна да. Тэр завсарыг тэр сургалтанд хамрагдаж тэр сургалтанд хамрагдах бодлогын төрөөс тодорхой хэмжээний дэмжих хэрэгтэй. Ажилгүйлийн тэтгэмжээс ч юм хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас ч юм уулын зохицуултууд нь байгаа байхгүй. Голдуу юу л чиглэлд байна нөхөр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг. Тэр чинь нөгөө суралцж байгаа хүмүүстээ одоо нарийн боловсчин тийм ээ. Тий. Токерчин ч гэдэг юм уу. Энэ чиглэлээр ажиллах хүмүүсийг л голдуу дэмжиж байхгүй. Гэтэл эн чинь дахиад өөр өөр асуудлууд байна шин. Дээд боловсралтаа энэ ажил хайгаад олох байгаа хүмүүс чинь ихэнх нь дээд боловсралтаа байгаа гэж сонин. Маш өндөр хөвөн. Тийм байгаад байна. Тэрэнд нэг сони байхгүй л да. Ягаад гэвэл тэр дээд сургууль төгсөн хүмүүсийн чинь ихэнх нь сэтгүүлч, өөлч гэдэг ингээд мэрэгчлэлтэн менежер гэдэг ингээд. Тийм, дандаа тийм болчиход байгаа байхгүй. Одоо хоёулаа яриагаа ингээд дүгнээ. За, за төрд бол баланс хэрэгцээ орчно доктортой болох. Тийм, доктортой болох тэнцвэртэй байлгах боломжоо хангах хэрэгтэй гэдэг ингээд ярьчлаа. Одоо энэ дээр бол хамтын ажиллагааны тухай асуумаар байна л да. Одоо бид нэрийг тухайн үед мэрэгчлээ сонгоод дээд сургуульд орох гэд ингэж явж хад бол гойго сэтгүүлчд одоо ихтчихэд байна. Одоо сэтгүүлийн танаа сургууль сэтгүүлч хуваар өгөхгүй. Кино судлаач бол өгч чинь. Гэт би бол одоо кино урлагийн дээд сургуульд кино судлаачаар явж исэн хүн байхгүй юу? Тэгэл ингэж явж байгаа сэтгүүлч болсон. Тэгэхээр яамдууд мэдчихсэн биз дээ. Мэдж байгаа шүү дээ. Тий. Одоо хэрэггүй энэ хувь хэрэггүй. Одоо тим инженерээр яв гэдэг ингээд ингэсэн байна. Энэ хамтын ажиллагаа ер нь үеийн үед ер нь байсан юм уу? Одоо тэр социализмын үеийн тухай яриад яах вэ? Яг би өөрөө мэдж байгаа л ярий. Харцсангуу одоо төвд ажилласан гэх юм уу мэдээлэлтэй байсан энэ хугацаага ярилцсан хүмүүсээ гэдэг сүүлийн 8 жил гэх юм уу. Ярьдаг бүгд мэддэг. Ер нь бол мэдлэг мэдээлэл хэвд бол манай төрийн албан мэргэжлийн салбарт сайн шүү дээ. Яг амьдрал дээр хэрэгжүүлэхгүй байгаа байхгүй. Яагаад? Нөгөө талд нь олон сургуулийн эзэд байна шүү дээ. Тэд нар ч олон тогтмол хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр хамгийн эрэлттэй нийгэм масс хаанаа мэрэгжлийн явж тэнлэгөө л явчих жоохгүй. Тэгэл таны хэлдэг тэр олон энгийн мэрэгчлүүч гараад ирж байна. Тэгээд тэднэрийн га дараа нь уул нь бол сургуулийн хамгийн гол үүрэг. Сургуулийн нэр хүнд ч гэсэн тэргээр тодорхойлогддог. Төгссөн төгсөгчдийн хоёроос биш. Ямар байгууллагад яаж төгсөөд гарсны дараа төгсөгчдийнх нь хэдэн хүн ажилтаа болж байна. Тэгээд ямар төвшний ажил хийж байгаа гэдгээр л ер нь дэлхийн сургуулиудын үзүүлэлт ранкинг чинь тодорхойлогддог шин. Тэр манай сургуулиуд бол өөнийхөө эсрэг байна л гэсэн. Ингээд маш олон ажилгүйч үүсэж байна л гэсэн. Дүгнэх гэж хэлсэн шалтгаан бол тэр л дээ. Одоо ингээд зовлон тоочоод байгаа байдлыг айхтар тоон үзүүлэлтээр яриад ингээх бол одоо их амархан болчиход байна л та. Тэгэхээр бол та өтер ярьж байгаа энэ сэдвүүдэр бол төр, ажил олгогч. Ажиллах гэж хүсэж байгаа хүн хоёрын энэ гурван одоо субъекттэй хамтаа ажиллахад дутаад байна гэж хэлэх юм бол санаачлах нь хаанаас гарах юм? За хууль бол уг нь байна шүү дээ. Санаачлах нь аль хэлнээс авах хэвээр. Би зөвхөн товчхон нэг гурван юм субъектээр гурван дээр нь саналаа хэлчих гаргалгаа маягтай. Төр бол эрх зүйн орчноо тодорхой гаргасан шийдвэрээ тодорхой ойлгох хэрэгтэй.
Жишээлбэл тэр хөдөлмөрийн төв бийржгээд зөв явж исэн юм аа үргэлжлүүлэх хэрэгтэй. Хөдөлмөрлөлийг дэмжих тухай хуулиа, хөдөлмөрлөлийг дэмжих сангийнхаа баац сурыг өргөжүүлэх хэрэгтэй. Сайн сайн төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлэх хэрэгтэй. Босролын яамтайгаа яриад энэ бодлого ойлтуулод ямар мэрэгчлэл төлөхөд юм чинь гэдгээ төр шийдэх хэрэгтэй. Маш энгийн шүү дээ энэ чинь. Ажил олгогчийн зүгээс яах хэвээр байх хэрэг. Аль болох туршлага заагаад хүн ажилдаа авах хасаагаад илүү энэ цонх үе те энэ 17 жилийн энэ 13 жилийн хугацаанд энэ хүн амын чинь 50-аас доошоо 58%-аас 58% нь 30 хүртэл насны залуучууд байна шүү дээ. Энэ залуучуудад дэмжээ сургаад нөгөө менторинг коучинг хийнэ гэдэг шиг дадлагжуулаад сургаад өөрийнхөө одоо сайн ажилчд болох чиглэлийн бодлогыг манай ажил олгогчд өөрсдөө барих хэрэгтэй. Дээрээс нь ажил олгогч чинь өөрсдөө ажил хайж байгаа хүнийхээ шаарлах бас нийцэхгүй байгаа юм шүү дээ. Тэрийг та ажил олгогчдын зарим нь бас бодох хэрэгтэй. Өөрийнхөө компани соёл нь байна уу? Тэр ажилтныг аваад ажилуулах өөрийнхөө уур амьсгал нь байна. Зөвхөн тэр хүн ажил хайж байгаа юм чинь цалин бас хайгаад байгаа юм биш нь шүү дээ. Тахаа уур амьсгал өсөж дивжих хөгжих боломж. Ягаад хоёр замын компани байж ах нэгэн солонгосын компани руу ороод Монголын компани руу баг ороод байгаа юм. Инженер компаниудад байгаа асуудал. Хувь хүн лөө хандж хэлэхэд. Төр ажил олохгүй байна гэхээсээ илүү өөрөө айл олох цаг үетэйгээ нийцсэн шинэлэгтэй ажиллах боломжийг өөрөө өөртөө ажиллах боломжийг ч юм уу эрэлхийлэх хэрэгтэй. Манай иргэд бол статистикаас харж авах бол эрэлхийлээд байгаа шүү. Бараг 200-аад мянган хувь хүн иргэн өөрөө үйл ажиллагаа явуулаад орлого олоод ингэж явж байгаа бас статистикийн тоо байгаа байхгүй. Тэгэхээр тэр иргэн бол өөрөө санаачлагтай л байх хэрэгтэй. Иргэн тэгээ зүгээр энэ хөдөлмөрийн хэлцүүдээр ажил зуучлаж байгаа ямыг харахад бол нийт ажил зуучлуулах гэд хандсан хүмүүсийг 100% гэж үзэх юм бол 35 гаруй хувийн л ажилдаа орд юм лээ. Үлдсэн 65 гаруй хувийн ямар нэгэн шалтгаанаар болж ордог юм лээ. Яагаад гэхээр санал болгож байгаа ажил нь таалагддаг юм уу? Нэг бол тэр ажил олох чинь. Тэр ярьсан олон шалтгаан л байна л да. Ажил олох яг үнэ. Ажил олох чинь шаардлага нөгөө хүн нийцдэг юм уу? Тэгэхээр айл болох эндээс маш энгийн гаргалгаа хийх нь яах вэ? Тэр өөрийнхөө энэ ажил зуучлалтын процессыг либерашлах хэрэгтэй байхгүй юу? Буцаад өөр дээр төр авдаг нь буруу. Айл болох энийг задлах хэрэгтэй. Ажил зуучлалтын энэ job match энэ салбарыг бол бүр хөврөө. Хувийн байгууллагууд руу өгөх хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж тэр нэг мэдээллийн сайн өгөн хооронд нь сайн харилцаа холбоо үүснэ. Ерөөс өнөөдөр миний олд сонссон янз бүрийн мэдээ ингээл өдөр тутам жоохон сүүлийн хэдэн өдөр бол мэдээлэл дутамгаас болсон юмнуудаас мэдээлэл баг байгаагаас л бид нэр алдаад байгаа юм байгаа нь л. Би тэгээ сая тантай ярилцсандаа бэлдээ сууж захта TED Talks-ын сүүлийн дугаарыг үзлээ л дээ. 10 эдхэн цагийн өмнө тавьсан байна YouTube. Тэнд нэг профессор Отер гэж хүн 18 минутын лекц уншсан чинь тэр лекц нь ямар нэртэй байсан гэж автомат машинууд биднийг ажиллахгүй болгох нь үү? Болгох уу гэсэн байгаа. Энэ болгосоор л байгаа шүү дээ. Тийм, дэлхий тэрний тухай ярьж байна. Тэр бид нар өнөөдөр цонх үений тухай энэ олон 60 шахам хувь нь 30 настай залуучуудын тэднийгээ нэг яаж хийж гээд ажилуулах тухай ярьж байна. Тийм учраас энэ дээр бодохч сэдв их байна. Ярилцах, цэц булаалдах, маргалдах, тэгээ гаргалгаа хайх энэ тийм л том өргөн зам бидэнд байна да. Тэгээд ямар ч байсан энэ сэдвэр яриаг ярилцаж өнөөдөр бас олон залуучуудад санаа оноо. Ялангуяа тэр хувийн секторт хөдөлмөрийн биржийн талаарх, хөдөлмөрийн зах зээлийн талаарх мэдээллийг ил тод болгох, нээлттэй болгох, хувирууд шилжүүлэх тухай ярьж байгаа таны санаа цаашд бас залуучууд дэмжиж олон хүн ярилцах байхаа гэж бодож байна ингээд танд баярлалаа. За баярлалаа. Цагийн үйлс бол нэвтрүүлгийн удаагийн дугаад Монголын хүний нөөцийн академийн захирал бүх чулууны инхэлд оролцлоо. Анхаар үзэгчтэй баярлалаа. Сайн хамраарай. Батурдын хөвгүүнийх нь үүднээс яаж харддаг вэ? Энэ бол надад юу өсөө тийм хамаа ахгүй. Би уршаа хараа л юм. Тэгэхээр та дэмжлэг өсөхгүй мүү? Надад хангалттай дэмжлэг байгаа. Миний намын нөхдүүд байна. Манай улсын их хурлаа, засгийн газар байна. Ард түмэн маань байна. Би зөвийг ойлгодог ийм сайхан ард түмэн, ийм сайхан хотын иргэдтэй очиос. Яг нэг хэсэг компани ч юм уу, нэг хэсэг хүний эрсхийг хөндөж магадгүй зарим шийдвэр. Тэгвэл би уучлаарай гэж хэл. Уучлаарай. Нийтийн ган төлөө. Нийт Монголын төлөө, нийт Улаанбаатарын төлөө зөв байвал тэгэл явъя гэсэн. За би
яг дараа нь асуулт тавихгүйгээр цаг дуусчлаа гэж бодож байна. Үнэхээр нэвтрүүлгийн маань цаг дууссан байна. Яг энэ өнгөн дээр ярилцлага өндрлээ гэж бодож байна. Нийслэлийн тухай яг ийм болох юм байл шүү гэдэг яриаг би өнөөдөр танаас ингэж өрнүүлээ сонссондоо бас олзуурах гэж байна. Ягаад гэвэл зарим нэг шийдвэрийг бид нэр тэгэд хата яадан гэж хүлээс хаасаа илүү а энэ нөгөө нэг яриад исэн юмных нь юм болов гэж бодох бас нэг өөр үеж магадгүй. Ингээд үзэгчтэй над миний асуултаар дамжиж үзэгчтэй санал бодлоо хуваалцсан танд баярлалаа. Амжилт хүсье. Цаг үйлчлэл бол нэвтрүүлгийн удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт нийслэлийн засаг дарга Улаанбаатар хот нийслэлийн захирагч Улаанбаатар хотын биш э нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сундын Батуулд оролцлоо. Энэ ингэж л төгдөрч уншаад байгаа юм да. Их уртэртэй дарга. Тийм, би тийм учраас дараагийн удаад таныг ярилцсан дурахтаа Улаанбаатар хотын мэр гэж хэлье гэж бодож байна. Батуулд оролцлоо гэж хэлэх гэжсэн чинь өөр юм яриа явуулчихлаа шүү дээ, тий. За, ингээд анхаарал үзүүлэгчтэй баярлалаа. Сайхан амраарай.